Zor. O da. Я же он бы. А мы уришься, а ты говоришь, брендли, я рецепт, я могу. О, пас на магу уришься. Я рад, я рад. Он стоит, я хочу уроген сандер ход. А, ты ми. Ты где, там ты говоришь, ты же я хочу сойти, а ты ми. А, ты. Он до хорошо. Да. Ой, это же хи. Анзан зэн хөмзөглөх чинь ч надаа ийм хил яхаа нэг тэр биш тээ ер нь нэг Монголын нэг өвөлмжлтэй юутай холбоотой их тийм юм уу цуглуулд гэж тээ би ер нь сөрөнд орж байгаа бол одоо тийм үү за одоо ороод хараа ээ би орж үзээгүй л дээ гэхдээ бас сонирхолтой наа тийм Сайн байна уу? Сайн таамархан. Өрлөө хүлээж авлаа. Орох уу? Зээ. Миний ажлын өрөөнд нэвтрүүлгийн маань тийм байна. Урлагийг хүлээж аваад орж ирсэн хоёр жүжигч маань одоо ямар ч олон ороод ирэвдээ одоо Чингис хаан, Жамух, Цэдэнбал дараг айгүй олон дүр бүтээсэн түүхэн мөхөс. Гэтгэр салбыг үрдэг нь энэ чинь он саг зөрүүлээ та нар хойдоо хийх юм аа яаж байна. Ван дэнч хари урд нэг нэг хачин хүн бил үүлээ нэвтрүүлэгч. Тийм. Тэр чинь хөөргөн нэвтрүүлэг. Айгүй 30 гаруй жилийн өмнө юм чинь. Одоо эргэл үзэхэд сонин байна лээ. Сонин сонин. Би хоолж авсан. Хоёр ахтайгаа сайхан сүртэй цай. Ооч аа сайхан. Яриа өрнүүлээ. Даамасаа зүйлсэн цай байна гоё чи. За эдээ амс. Монгол ёс заншлаараа бас цагаа эдээ. За сайхан урж байна уу? Сайхан урж байна. Уран бүтээлийн ажил өндөр баг. Сайхан сайхан. Маш сайхан байна. Хэдийгээр өнөөдөр нэг жахан цаг үе маань жахан өвчин зовлон гэдэг нэг жахан эвгүй байгаа гэсэн хэдий боловч Монголчууд маань гандан боохгүйгээр сайхан ажиллаж байна шүү дээ. За сайхан урж байна баг. Тарган сайхан. Тарган сайхан урж. Тарган сайхан урж. За одоо Өчлөрөө би данд авчгүй болоход энэ хүүхдүүд өдөөс энэ том том үнчин чулуун сав ургаж тархир өмдчих гээд байгаа юм байна. Хичээж байгаа цагаан сараар аваад гар бол нэг юм байдгийн. Аа тийм ч одоо манай энэ төрөл мөртлөөгүй чи яасан ч мундаг цохор мохор ирээ гэн чүнчин мундаг. Манай ч манай. Ман дотроо 64 юу ч үгүй. Тэр гол нь энэ чи урланд ороод ирсэн юм шиг санагдлаа. Төмөрөө чамд ихтэй гоё харагдаж байна. Харин тийм байх. Ястай ястай гоё. Гоё гоё. Ажуу сууж байгаа найз маань бол одоо битэр чинь нэг өрөөний агаараар амьсгалж байна. Нин нижил сэтгэж явсан. Нин их бэлгийн далаа төрийн шагналт энэ банд чинь насар дүү болохоос биш надаас агуу том баггүй базар байна. За. Тэгээд нэг юм санаанд орлоо. Нэг хол нь уршихгүй. Яг нүдэн туссан юм харагдаж байгаа зүгээр хөө хоёг моёг манай 13 4-р зууны юу гэд бидний түүх үнссэн багш нараа заалгаж ирсэн юмнаас жаахан халтар шаргадаад байна энэ урлаг мурлаг юм зориудад хийсэн байх тийм тэгэлгүй яах вэ гэж харагдаж байна. Бадраагаа түүхэн зөвлөхийн хийгээд гүйсчих дадлагжуулагч багшаар нь би ажиллаж ирсэн. 10 сарын курс, 6 сарын курс Алтан мөнгөний дарханы багшийн би хийж ил. Манай кино үйлдвэрт оргоог та тань мэдэхгүй ч гэж бас бидний хэлсэн шүү. Тэгээ тэрний хийсэн харьцуулаад ингээд бодох нь яг нь дуулан молог сэлэм нөгөө тэгээд одоо бас л юмнууд нь харагдаж байна. Тэр дундаа тэр дээр сүвнэрийн тэр баатаруудын тэр үл их айчаа харагдаж байна. Тэгээд эн чинь зөвхөн нэг юм говц үзэх биш. Хамгийн сайн юм л яриг. Би одоо тэр хүмүүс сонс өдрийн дахин дуран сайхны өдөр дач хийж явлаа шүү дээ. Тэр аврагуудын дунд чинь. Тэгээд юмаа уншаад урагшин хөөгөөд ингээд манай хосол зургийн дасгийн дараа одо өөдөө байл шүү дээ тангын галсан одоо ч байгаа шүү дээ галсан багшаар яриулахгүй одоо ингээд
нэг давтуман хамжиж юу гэх юм. Нөгөө минутын зөөх юм чинь их давчилчих. Бүсгэдэд юм уу хоригтонд орчоод ингээд сандарлаа гэхэд нэг сар юм уу ер сар гарын ч юм уу бүсгэдэд байхад араасаа хоол нэхдэггүй. Ундаа хоол яад гүр гайхад тэгэд бүсэлд сэтлээ гараа явцсан байдаг. Дараа нь яг нэг өнгөрөөд юм уу өгсөн ойдсан одоо юунаас ч юм ингээд үтсэн чинь. Нэг зэрэг нэг үхэр юм хат тавьчихсан байл шээ. Уна хүнхэлцгэн хийчихсэн, давсанд нь хийчихсэн махтай. Гэвь тэгэн тэгш буух чаардаг алан. Тамхилчод энэ хүний өөрийгөө бүр аваад үлдэх нь. Уу ер нь нэг жаахан чөнхөж амдаа хийчихсэн сэрэд үтгээд өвөл хоолтой, унттай, цайтай байсан. Тэгэлэр тэрэн тохирсон хувтас. Дуулаг тийм ээ. Тэгээ 10, 100, 1000 тэгээ заадаг. Төрийн шагналаа тэр ордуур хамаагүй жангад хургаа байна. Түүхэндээ байдаг шүү дээ. Ираны гизлэх гээд. Тэгсэн хойно Ираны хойтолд нэг том элсэн цөл үүдэг юм байна. За энэ монголчууд урдаас л татлаа. Араас яагаад ч ирч чадахгүй. Хэрвээ тэр цөлөө туулах юм бол сар явна гэж тооцоолсон байхгүй юу? Тий. Тэгсэн чинь яасан гэхээр зэрэг бүх цэргээ унахтайгүй унуулаад. Барь зүүлгээд. За. Тэгээд ааруул хуруудыг нүртлүүлээд ганцалдагч юм уу. Яа тийг ус тэмээгээр ус ачаад тэмээгээр ус атсан усаа зөвхөн акт морд. Мал идэн уун. А хэрвээ хүн уух юм бол цаазын ялтаа гэд ингэ. А ганцхан юм хэрэг зэрэг жойхон өлсөд юм уу махшаад ирэн гутал нь морныхоо гүрийг ханд сусын нуугаад. А цангаад ирэхээр зөв гүү унжаагүй ч гүүгээ саагаад унгаад агж явж байгаа. Тэгээ гүүнийхээ юу бариундо ингээ явахаар бариун сэгсчээд сайхан бүлээд сайхан айрг болчихсон. Айрг нь болчих. Айрга уугаал, айрг уусан хүн ямар хоол ундэж дүүн гэх юм шиг. Тэгээ нэг жаахан магшин гүн гутал нь хав. Өөр юу ч авч байгааг зүгээр зэрж явчих авч байгаа. Гэхдээ тэгээд Ираны араас нь дайрч ижилсэн гэдэг шүү дээ. Асар их ухаан энд бол. Тэр зэрэг нь хөө хоёг энэ сэлэн бомба дуулаг гэд ирэх чинь энд чинь бас монгол хүний тэр үеийн ухаан орсон байгаа шүү дээ тийм ээ шүү дээ маш нарийн ухаан. Тэгэхээр зэрэг л энэ одоо ягаад би сонсдгийг энэ монголчууд ягаад энд юм толшиг юм бэ? Нэгдүгээрт энерги тэнгэрийн нарны энергийг өөр төрөнд цуглуулдаг. Хоёрдугаарт сумнаас зүрх өвч гэж ирдэг шүү дээ. Зүрхээ нум сум интерэс хамгаалдаг зэмбрийн гэдэг ч юм уу. За тэгэл би зүгээр энэ алтгалд хэлэхэд их баярлаа. Урьсанд нэгдүгээрт, хоёрдугаарт ийм сайхан урлаг, ийм сайхан өөрийнхөө энэ ажлын энэ сайхан өрөөнд ингэж бид хэрэг өрөөд сайхан хөдөлж байгаа явдалд их баярлж байна. Маш их хараа өөрийн манд гэж яваад орж ирсэн. За танд бас маш их баярлаа. Энэ бол яг өв соёл байхгүй юу? Өв соёл. Өнөөдөр бид нар өв соёлоо мартчихад байна. Зан заншлаа мартчихад байна. Эдийг авч явж байгаа гэдэг чинь таны ухаан. Монгол гэсэн ухаан байгаа шүү. Өв соёлыг, зан заншлыг мартсан ард түмэн тэр үндэс устддаг номтой. Тэг чухам бүр. Тийм болохоор зэрэг энэ Монгол гэсэн энэ ахыг эндээ ингээд би болгож байгаа гэдэг маань бол одоо үнэхээр гайхамшиг. Залуучуудад бүр ялангуяа энэ өв соёлынхаа энэ сайхан өвөлмжлэлийг аюу сайн ойлгуулж ярьж үргэлжлүүлэх юу хэлж энэ төр явбал их зүгээр юм шиг санагдаж байна. За яг хоёуг дуулгын хувьд бол ингээд харахад бол зүгээр хэдийгээр уран сайхны хэлбэртэй үзүүлэн үзсгэлэн зориулагдсан тийм ээ яг ямар байлдаан зориулагдсан яг байлдаад өмсөөд байлдах гэж байгаа биш тийм ээ тийм болохоор ч зэрэг энэ яг иймэр бай ийм монгол зэрэг монгол жанжид монголчууд 13 дугаар зуунд дэлхийн талыг тахалж байхтаа гэж ярих дуртай би тийм энэ ийм дуулах хоёр дуулахтай ингэж явхад хөнгөн морчир гэдэг шүү дээ. Тэгээд ийм юугаар ингэж ижилж ирсэн гэдэг ингээд барах шүү дээ гэдэг байхгүй. Тэвлгүй яах вэ? Тэр үе хоёр дуулах нь байхгүй учраас одоо судалж ягаад эхлээд 9 өрлөг жанжныгаар хоёр дуулах энэ үлдээ гэж удаад тэгээд ер нь төмөр бадраах өрлөг өгснө нь их учиртай. Ягаад гэвэл бас
өмнө олон урлагийн жүжигчид, гавьяа жүжигчид, ардын жүжигчид орж ирсэн. Таныг одоо энэ хоёуг дуулганы талаар бас та бол одоо Чингис хааны дүрийг бүтээж ирсэн, Жамуух гэдэг дүрийг бүтээж ирсэн, бас Сэдэн Балдаргийн дүрийг бүтээж ирсэн. Энэ дүрийг бүтээхэд та бас их судалсан, судалгаан дотор энэ дүрийг бүтээсэн баг. Тэгэхээр таныг бол цэнхэрд хэрэгсээр харж байгаа энэ үзэгчид баар бол таныг бол андахгүй. Олон сайхан кинонуудыг дүрийг сайхан бүтээж ирсэн. А Балдан Мөрөө ахыг ч гэсэн одоо телевиз үзэгчид маань ч гэсэн бас андахгүй. Урлан талаас одоо урлагийнх нь бол одоо бүр таныг бол андахгүй шүү дээ. Тэр талаас нь одоо хоёр ахаас дархан хүн бурхуу. Дархан хүн уран ухаатай гэдэг шүү дээ. Тийм болох теэр хоёр ахаас сайхан уран бүтээлийн талаар баярлалаа, баярлалаа юу гэж. Энд нэг юм дутуу байна. Би одоо босоод юу ялтай биш дээ. Нөгөө ингээд заагаа явчих. Заах, заагаад явчих. Энэ монголчуудын нэг гайхамшиг юм нь юу гэхээр агсраг гэж нэг юм байдаг. Агсраг, агсраган бүс гэж. Өөрөө үндсэн бүс байгаа шүү дээ. А тэгээд агсраган бүс гэдэг маань юу гэхээр зэрэг агсах, зүүх, юу ярих гэсэн утгатай юм шүү дээ. Агсраг, юм агсраг гэсэн. Монгол зэрэг шүү дээ. Мориносо үсэрч байгаа л бүн гутал ерөөсө хоромсог, саадаг, нум, сум, за тэгээд бамба, сэлэм, хутг, тэр бүх юмнууд нь агсраган бүсэнтэй явдаг. Ерөөсө агсраган бүс бол зүгээр ерөөсө ганцхан дэгэтэй. Ингээд ингээд болоо. Ердөө ингээл. Тэрийг мул татаал ингээд тавихад өөрөө хөнгөрөл явчихна. Тэгэл амардаг. Одоо энэ зүгээр дам бүстэй болчихно. Дам бүсэнд нь юу гэхээр зэрэг өөрийнхөө хэргэлдэг жижиг хутг автаг. Тэгэл бол. Ирэн ч юм боёо гай дээлэн дээрээ их зүрж явдаг байсан. 3-4 хүнжлэгтэй гад байсан. Тийм юу та. Тэгэд урин хаах нэг зүгэл явдаг. Тэгээд хаяа зүйлш харагддгий. Ирэн дээлэн дээр зүөхөд их сохимжтай. Би яагаад эдрийг аягүй сайн мэдээд ингэж байна гэхээр зэрэг би нэг түүхийн хувцсны судалгаа хийж явахдаа одоо манай нэг номер гэж ярьдаг байсан да Нямбуу. Түүхэн зөвлөх нь юм. Түүхэн өвгөн юм бүү гэдэг нь бас одоо энэ хувцсны энэ эд ахгүй хэрэглэл одоо гэр орон доторх байдал тэр энэ хүний Монгол хүний 13 дугаар зууны үед байсан юу 13 дугаар зуунаас битгий хэл бүр тэр хаа ойсон Монгол аймаг бий болж нэрүн тэвэ хиад тэр гээд ингээд байж хад бий болж ингэж байсан тэр үеэс их шүлэл тэр хов ямар овцсон өнөр идэлж хэрглэж байсан аа мөн ямар эд зүйлэр гэр ахуйгаан чимжсэн гэдэг юмнуудыг аюулгүй сайн мэддэг хүн байсан. Тэгээд тэр хүнээс асууж лавлахад одоо ерөөсөө маш тодорхой. Бүр монголчууд ингэдэг юм. Том шар тийм ээ. Одоо гоны сайхан юу яшгаад зузаан авьстай үзүүнийх нь юу. Бүр нэг стүжин болтлоо. Бараг буцлахад. Тэгээд нэг 70 болсон юм л гарна шүү дээ. Бараг зүсэд идэхэд болохоор бүлгч юм болон гутлна. Бяслаг шахтах шиг тэгшин юм дээр нөгөөдхөө ингээд яг сайхан хайчил зүсэд дөрвөлж одоо энэ төмөр хуйгны юм шиг юм ялцсан уч шиг тэгэд ингэж зүсэд трийг ингээд чахаад одоо өнөөгийн байдлаар бол нэг мэрзитер юм уу та тэгтээ ямар ч төмөр ямар ч хутаг чөм чөхөж орж чадахгүй тийм бол тийм боловсруулаад трийг нүхлээд ингээд монголчууд юу нэг голцоо хайрсан хоёг их зөөдөг байсан. Бүр ийм их хөрөний энэ хүнсний төлөөчний ийм жижигнес нь ингэж хийх юм уу? Тэр нь бол дотор хоёг. Өөрөөр хэлэх юм бол дээлийн дотор байдаг. Дээлийн дотор гадар дотор хоёрын хавцгаар нь хийдэг. За энэ хоёуг ийм юунууд бол үнэхээр том юунууд нь дайм байлдаанд явхта яадаг аль болохоор хөнгөн аль болохоор чөлөөтэй ийм байдлаар л энэ хөө ойг бол тэдний ухаанаас гарсан гэвэл одоо дэлхийн талыг эзлэхээс өөр яах вэ тийм ус таараагүй бол дэлхийг тэр чигээр нь эзлэн штэ далаа таараагүй бол ус таараагүй бол Болдон бүр байхаас асуухад одоо та дархан юм ер нь одоо энэ хоёуг дуулгыг одоо цагт ер нь бол мөлөө 7 хоног хийдэг л дээ нэг захиалга өгөхөд
нари шири одоо зохиомж гаргана гэдэг. Дээр үе уран дарахчуд одоо ер нь яаж хийдэг вэ? Зүгээр дээр үеийн тэр дарахны үед би нэгэнт амьдарч байгаа үг та нар мэдж байгаа болохоор Балдан мөрөө ахын дээд сургууль өгсөв. Гэвч одоо энэ олон алтан үеийн урд суулын дунд ингэж яваад судалсан. Би өөрөө алтан үеийн дарахны багш. Миний аав Самбуу багш. Самбуугийн аав Баатар багш. Бос дархан. Баатарын аав Жанзуу дархан. Жанзуугийн дээдлийн Доной дарханы гүн зэрэгтэй төшин надад хадгалж үлдсэн. Удам дамжсан дархан. Аав намайг дархан болгохыг бүр хизээч зөвшөөрдөг. Бүр загнуулаад, нуугдаад, хулгайгаар өөрөө гүйгээд гэн цусанд орогдсон юмар эмээ бүгд жилдэг ханга болоод ингэж байгаа. Тэгээ 40 хүрсэн хойно харин 40 хүрсэн хэрэг. Дөрвөр дарсан авто гэж гүнээг бүтэн сайн дуудаад тэгээд аавын цоглоод ах өгчин тэр дээр байгаа шүү миний. Хоёр шахан нэг өгчин тэр хань дээр суулгаж байгаа. Тэгээд ээж цайны дээж өглөө харж ах цай чанаад цайны дээж аавын урд дур надад бариад би ч бүр өвдөг чичрээ сандар. Тэгсэн чинь ажаа хөөй тэр янжаа тэр нэг миний юм их гэж одоо юм гаргаж ирд надад аягнаад тэгээд өндөр өгөө. Гүн төшөг одоо надад өгсөн. Тэрнээс хойш би судалж, суралцж, гүйж, дагалдж, эрдэм болж байгаад 2000 онд одоо Улаанбаатар хотод Шар хотод хамгийн анхны 10 сар 6 сарын курс нэхэд Бадра багштай хамтарч одоо тэгээд курс нээж 2 жил 3 жил заасан. Бүр дээр үе хийсэн одоо бидний гэрт байсан шагаш өөрхөнд ингээд хөө хоёг гэдэг байсан. Тэгээс үүнд ажаагаас асуугаад ажаа гэдэг чинь манай аав гэсэн. Сүхбаатар аймгийнхаа аавыгаа ажаад гэдэг юм. Тэгээд ингэсэн чинь яг ингээ харахад тэр гар нуур хөшөөр нь хадсан юм шиг байдаг шин. Энэ цагиргнууд бүгд нэг нэг юм бутрат нэг бүрэнхэн юм шүү дээ. Нэг цагирг шүү дээ. Тэр чинь ингэж орсон байгаа. Өөр ингэж. Тэгээд хоёр хатасаар хадсан. Тийм тэгээд тийм нари хийж ирсэн. Монгол сэлмийг ширэх харах гэдэг бол асар нари харах байсан байгаа. Ган махан төмөр. Тэгээд ингэж ингэ хуйлаа цохоод одоо нэг Японыхан самура сэлэм хийдэг шүү дээ. Японы арга бол монголчуудын арга байхгүй юу? Одоо японочууд бид ингэж сэлмээ ингэж хийдэг л гэдэг болохоос биш. Тэгээд бүр маш нарийн ингэдэг одоо нэг юуны ган гэдэг л хутга хийдэг чинь. Юуны ган гэдэг л болохоос би мартчихлаа. Зөв сүүлийн үед бол одоо Банда калапан малапан богооны палапан тэр ашиглаж гавчөрг иртэ яг монголоор тэгж хийж л байсан. Махан төмөр ган махан төмөр гэхээр зэрэг штэ. Ирээ ган нь хадгалаад зөвхөн тэг зөвхөн эндэл ганга хийдэг штэ. Хугарахгүйгийн махан төмөр нь тэгж хамгаалаад тэгээ бүр ингээд ган махан төмөр гээд бүр нарийнхаа тэгээ ингээд наацсан нэг төмөр шиг болгочихсон. Давтчихаа. Тэгэхэр чин зэрэг л энэ яаж хугарах вэ дээ. Тэгээ баг одолчонд би Нямбуга нэг ярьж ирсэн. За том мянганы ноёноос дэше энэ төр байхад алмазан ир суулгаж байсан юм шүү гэж ярьж ирсэн. Тэгэхэр зэрэг алмазан ир гэдэг маань юу гэхээр энэ одоо өхөө хоёгийг тас шавчих нь л дээ. Ямар ч байсан тийм ээ өөрийнхөө чадлаар. Тэгэд энэ хөө хоёгийг хийдэг одоо аян дэнд мардах явх энэ төр үедээ ерөөсө бил бинчин гэсэн шалтгаалаад хөө хоёгийг хийжсэн юм шиг байна. За одоо цэрэгт ажиллагдаад нэг ядуухан айлын хүн хүч байхгүй. Ирчүүд ховр айл байдаг шүү дээ нэг тийм. Тэнд нэг ганц хүн цэрэгт явхаар болохоор тэрийг ингээ явуулах гэхээр хоёгдуулга хийж өгөх гэдэг ч үүд юм уу? Хоёгдуулга дарханаар хийх энэ төр асуудал болохоор зэрэг цаг их зарцуулагдах энэ төр тийм асуудал бий болоод ирэхээр зэрэг монголчууд мянц юм уу одоо нэг хадгийн материалууд шүү дээ. Энэ одоо мянцсан материалаар ингэж бүр ингэж олон яагаад тийм бүр ингэж ч өөрөө тасардгүй шүү дээ. Ингэж ороогоод тэгээ гадуурн сурч байд юм уу бас байгаад бүр тэгэд юу ээж өгдөг тийм. Та нар бүгдээ мэднэ үү тэр байгалийн мүжид байгаа тэр Монгол 13 дугаар зууны үеийн цэргийн готл дотоороо ялцсан хэрэг байгаа шүү дээ. Тэр чинь ингээд бүр юм яндан шиг байсан гэж байгаа шүү дээ. Ийм яндан шиг сууга чалчигаад байхгүй. Тэгэл хоёр гутлаа зөрүүлэл дэрлээ дундт чихээд тавиад дэрлээ. Тэгэн гутл холоос морьтон гут нижгнээд орж ирэхэд энэ нь ингээд мембран болдгоос байгаа.
Тэгээ ингээд сонсоод хүн ирж ийн гэдгийг ингэж сонбос юу гэдэг. Тэр бол нарийн ухаан шүү дээ. Зүгээр ингээд монголчууд ингээд харахаа зэрэг нэг дээлтээ нэг юудмүүдэн өснөөс улсан улс судал тагвалдаад байдаг. Нэг нум сум сэлэм зүйлс улс судал жижиг мөртө жижиг улс судал байгаад. Гоо наад улс чи хятад өгөө гэл ингээд л очоод нэг их чавчих дээлэнд урагдаад чавчлах цаанаас нь хуйг нь ялт ялцаа тарагддаг тийм. Тэгэхээр шууд яаж тэр бол бас байлдааны том тактик шүү дээ тийм ээ. Зүсээ хуургах гэдэг чинь тийм зүсээ хуургаж дайснаа хуурах гэдэг ч юм уу. Ер нь хууралт гэдэг бол монгол цэргүүдийн маш их тийм байлдааны гол тактик байсан юм байна л дээ. Хууралт. Байлдахтай хүртэл одоо халц туулдагтэй. Нөгөө хүн чинь ингээд ингээл ороод ирэн гот нөгөөтгэн далайгаал ингээд юу яа нэг зөрөлдөө нөгөөтгэн дахиад далагт нь тэр чин тэр хүнд энэ таг гэхэл өнгөрөл тэгэл ерөөсө доороос нь ч юм уу урдаас нь ч юм уу яг энэ сөөр бүх шиг алхаага нэг ганцхан ингээд задгалаад тэнгуул нөгөөтгэн чавчхат нь тэрээс урдаас нь өнгөлөө наваал гэсэн Чингис хааны тухайд мөнх тэнгэрийн өвчин доор мантхаа цэцэн хатангаал Тэгээд одоо сүүн замын сахиулгад сая нэг түүхэн киноноо таавас тоглолоо шүү дээ тий. Тэгэхэд одоо дээр үед одоо нэг одоогийн залуучууд ч гэсэн ингээд сахал тавиалах одоо хорч үрээгүй ажир 18 9-той жоох бараг 12 дугаар 10 дугаар ангийн хүүхдүүд. Ер нь тэр үеийн баатруу тэр үеийн одоо 13 дугаар зууны өмнөс үед сахал ер нь хідэн наснаас эхэл тавьдаг байсан. За төмөрөө сонссны гоёор би ажигаа сонссон бол ер нь эцгийн өвд болохоос нь сахал тавьдаг. Бас. А харин өөрөө ач хүүгээ үзчих юм бол бас нэг аав хүчний настай байсан чинь нэг сахар тавих зөвшөөрөл олдож байсан. Манай энэ үс Хуватар Эрдэнцагаан чигээр одоо үзэм чинь нөгөөд баргууд одоо тэгээд хатгийн хөвгүй нүдлэх тийм л ус байсан байл. Тэр аавын Аавын зөвшөөрөл байдаг байсан юм шиг байгаа. За миний хүү төрийн хар хүн боллоо, сахал тавьж болно. Төрийн хар хүн боллоо гэж. Тэгэхээр зэрэг тэр төрийн хар хүн гэдэг маань юу гэхээр зэрэг яаж дээр үеийн эллэг юм байлээ те. 13 дугаар зууны үеийн юу бол одоо сахал үсний хувьд бол зайлшгүй одоо тэр нь юу гэхээр үгүй нэг мод гэвэл мод гэж хэлж болохоор болохоор а гэхдээ үсний засалт бол шал ондоо эмгхтэй хүн бол хоёр салаа гизэгтэй байна гэдэг маань юу гэхээр зэрэг нөхөрт гарсан юм уу айлын бэр болсон хүн бэр болсон үсээ хоёр салаа гизэгсэн юм ээдэг а сүүлийн манжин үед болоод ирэхээр зэрэг энэ тахир юу эхнэр юу хэргэлдэг болсон гэдэг а бүсгүй эмгхтэй насан туршээгүй шүү гэдэг юм уу яхад нэг салаа ингээд гөрдөг. А 13 дугаар зөвний үеийн юунууд бол одоо дээшэнэ одоо хаан одоо сурулжит язгуурт хунгууд нь нэг талынхаа үсийг 8 салаа 8 салаа 8 салаага ингэж эргүүлж боогод ингэж сураар боож ингэж хоёр талдаа 8 8 салаатай юм юу тавьдаг. Сахал а нэг сахалгийн юм юу үшээ а урдаа бол хөхөлт зайлшгүй хөхөл байх хэвээр энэ хөхөл бол монгол гэсэн л үг нөгөө би улаан залаатай хүн шүү дээ гэдэг шиг яг энэ бол монгол монгол гэж хэлж байгаа юу юм а энд ингээд 8 салаа байлаа гэхэд энэ хоорондох үсний засалт бол өөрийн дураар ингээд халдсан байж болно ийм үрэм юу яж болно. За сахал үснээ хувьд бол ер нь дээдчүүлээ язгууртнуудад өөрөөсөн сахалын хэм маягуудыг нэлээн их тийм илүү гэдэг. Монголчууд ч ер нь дээд урлын сахал ооч оочийг голчлдог штеп. Ер нь ооч юу дээд сахал хоёрыг. А ер нь битүү нэг ийм юу маягийн ийм сахал бол яг ба нөгөө үс сахлаа засч юу яахгүй хэр хөдөө олон сар тийм ээ тэгдэг байсан байж магадгүй тийм болсоо тэдий боломж өөртөөх нь хэрглэж байгаа тэр хотдог мотдог тэр юунууд нь бол зэр сахлаа одоо бэрэт их шиг л авдаг засдаг байлаа шүү тэр юм утгаар ярьж байгаа утгаар л ерөөдөө тийм өөрийнхөө утгаар юу яг би ер нь яагаад сахал гэдэг талаас одоо сахлын талаар асууж байгаа нь
Яс нэг түүхэн ном дотроос уншижсэн та. Бас Алтай уургийн удмын язгууртан одоо жанжин гэдэг ч юм уу тий. Тэгэхээр тэр хүн сахал тавьдаг. А цэргүүд нь одоо хичнээн настай байсан ч сахал тавьдаг уу гэдэг ч юм тий. А бас нөгөө 25-та залуу жанжин сахал тавьчихлаар одоо дайсан гэдэг ч юм уу гадаад иргэн дарагтаар 40 гарцсан одоо овортой болж харагддаг. Ям үүдсэн баатар жанжин шиг болж харагддаг. 25-та залуу гэж харахгүй. Нэг 25-та мөн 30 урж байгаа залуу сахар тавьчихдаар одоо нэг 40 хэддээ 50 хэддээ юм шиг болж харагддагтэр уу энэ өстой юм үүдсэн хал үүдсэн жанжин хүн байна гэж андуурх гэдэг ч юм одоо төмөр удраахад өрөө хилдэг нэг нарийн ухаан гэдэг ч нэг дайны таардаг сүрлэг гэлдэ сүрлэг хүн болж харагддаг тахут бол энэ их сүртэй харагддаг тэр ялангуяа дээлэн дээр энэ хөө уйгэн дээр шахалгүй байх нэг л цулгын сахал тавьчихаар их л сүртэй сүржин харагдсан. Тэгээ түрүүний хэлдэг шиг тийм ээ. Овортой энэ хичнээн жаахан банд байлач байлаа гэсэн 30-40 хүрсэн хүн энэ их туршлагатай мундаг дайчин байх гэж бодхоор ийм байдал үүсгэх нь маягаар тавьдаг байсан ч байж болох. Тэгтээ ер нь өвгцөл мундаг биш шүү дээ. Тэгдэг байх. Өвгөн жанжингууд гэдэг бол асар нарийн ухаантай улсууд байсан. Яг гэдэг бол амьдрал а байлдааны бүхлөтэн онжилуудыг өнгөрөөч гсэн ийм мундаг улсууд байлаа гэхэд одоо Сүбэдэг Баатараар л өрөөснүүд байхгүй. Баруун гарын татанхай, зүүн хөлн татанхай. Тэгсэн мөртлөө морины хар дахин дунд юуны морин дээр байгаа хүний хар нүдийг алдахгүй харддаг тийм хүн байсан гэж байгаа шүү дээ. Тийм татанхай, өрөөл татанхай тийм юу мөртлөө тийм мундаг харагддаг. Тэгэхэр чин тэр бол тэр хүний тэр байлдааны туршлага олон жил байлдсан тийм ээ. Тэр яавал яах вэ, ийх үү гэдгийг бүгдийг мэддэг. Учираас хамгийн сүүлд нь Батханы дэргэд өнгөрөө үедээ Сүбэдэг Баатар чин 85 хүрч өнгөрсөн гэдэг. Тэгэхэд л тэр хүнээс тэр залуучууд сурнаа гэдэг бол тэр хүнтэй бид нар ч гэсэн өнөөдөр тэр жүжигчнтэй ижлэхэн жүжигчин болох юм шиг энэ жүжигчнтэй ижлэхэн жүжигчин болох юм шиг ингээд тэр хүнийхээ өмсөж байгаа ховц тэр хүнийхээ аашилж байгаа ааш тэр хүний тавьсан сахал дагдах шүү яг тэр үнтэй ижлэхэн тэд нар бас яг л тэгэд дахж байгаа байх л гэж боддог. Үгүй яг надад цогтой ажиг нөгөө гэж боддог. Таныг зөрөөнд хэлэхэн дээр саналаа. Нүд миний хуу ер хүн төрний хар хүн боллоо гэж хэлдэг. Яах лэр нямбуугаан Нямбууга хэлж ирсэн үг санаанд орж байна. Нямбууга яагаад тэр надтай хоёр ажил өгөх тэр сангийн хэрмий чинь барих гэж би чинь бас тийш өргөдөж очиж байгаа шүү хасларгийн зураачаар. Тэгээ Нямбууга бүр бичлэн очиж нан боцоо мичээр чинь нэг 20 хэд хоног Монгол хоандын ухаж бас суугаад нэгэн гүчэлд загнуулаад тэгээ сангийн хэрмийн жинхэнэ зургийг олж чадаагүй шүү. Нэ Хатанбаатар кинон дээр үү? Тэгээ Хатанбаатар киноны сангийн хэрмий тэгээ Нямбууга гар эскиз гаргаж. А тэрнийг би ажлын эскиз болгоод тэгээ би өндрөөр 50 см, уртаараа 3 м урт сангийн хэрм хийсэн. Тэгээ үүл үзөгч хөлн дээр тэгээ нэгэд хөлн харагдахгүй фридний фолонд жижиг чим макет тавиад жүжигчд өнөө нурсан хэрмийг жаахан сэргээгээд тэнчээ тэр босоо сосоо бүх жүжигчд тоглож байгаа. Тэгэхэд тэр тоглож байгаа хэрм чи миний хийсэн хэрм залгагдав. Одоо яг сангийн хэрэм байж байгаа юм шиг зураг авсан тэгж гарсан шүү дээ. Тэгээд хэр дээр бас тэр сахал ус элдв юм гээд ингэсэн чинь одоо юм л бол юм боогоос асуумтай юм уу? Шарамт орж бол бүр салахгүй нөгөө хөөш. Дэгж цөрин ч одоо жанжанжангаа бас ингэдэг. Тэгээд юу за ер нь зовчхон гэнэхэд байна. Наад юу ч нь бол Монгол хүний тэр энэ өсвөлөл байна. Тог юм шүү. Хүн бүгд тогтоогоо явж гэсэн гэж хэлсэн шүү. Тэрнийг би бас бодоод байдгийг. Одоо энэ цагаан толгой бол тэр одоо энхийн цагаан толгой шүү дээ. Тэр залуу бүх үлчрүүд сүлдээ. Толгой дээр нь бүгд тог нь явж ирсэн. Би энэ хоёр хоёугаа одоо ерөөхдөө одоо нэг масок гэдэг тийм. Ер нь бол одоо 9 өрлөг жанжин нэг хоёугаа бэлдэж байгаа гэж төрөөсөн шүү дээ. Тэрэндээ бол одоо яг тэр тухайн хүний бааtruудын яг дөрөгаг учсан яг тэрийг төсөөлж одоо маск хийлгэж байгаа. Наа зөв юм чүү. Тэгээ ер нь энэ маскыг ер нь дээр үе баатарчууд гэсэн өөртөө царайгаа нууж одоо зүудэг байсан.
яагаад зүүдэг вэ гэхдээ би зүгээр номноос уншсан шүү дээ. Хэрвээ тэр жанжин масктай байж байгаа жанжин алагдчих юм бол тэр цэргийг орж тэр дайсныг одоо зүрхийн өгөхөд бол дараачийн орлох цэрэг нь нөгөө жанжин орол тэр маскыг зүүгээд тэр жанжин өхөөгүй шүү гэдгийг харуулах үүднээс зүүдэг байсан гэж. Тэр нь Төмөр Одрах маань одоо түүхэн кинонод одоо хоёрч мундаг баатар одоо Чингис хаан, Жамух гэд мундаг хоёр дүрд одоо Монголын хоёр том хааны дүрдэй болж байгаа. Тэр хоёыг өмсөж яхад ер нь хичнээн ширхэг юм одоо хичнээн килограмм хүнд юм зүүж өмсөж ирсэн бай. Ер нь тэр кино тоглох тэрийг өмсөөд яаж хүндрэл ер нь гарч ирсэн юм. Маскын талаар эхлээд ярихад бол зөвөр яг тэр тактик байсан. Та нар бүдэр энэ үзэгчч гэсэн мэдэх байх. Сергей Бадровын юу шүү дээ Монгол гэдэг кино шүү дээ. Тэн дээр отоогоор бол манайхны 13 дугаар зууны үеийн дайчин овог байсан урууд мангууд гэд тэд нар бол ийм нүүрвч хэрглэж исэн. Ийм маск хэрглэлийг юу байгаагүй. А тэгтээ ширэн одоо ухаанда зөвхөн нүдээ гаргасан гэдэг юм уу? Эсвэл хамартай нүдтэй ийм юутай амтай ийм юугаар ширэн юугаар нүрээ халахсан тийм урууд мангууд гэдэг. Тэр Монгол кинонд төр чинь нэг хойноос сэлэм зүвчгэл ингэж орж ирэнгуутаал юунууд чинь ингээл дайраал ингээд юудаг нэг тусгай нэг тийм эссэн үүдэг шүү дээ тийм ээ. Тэр бол ерөөсө бодро түүхөөс монголчууд маск хэрглэж исэн гэдэг асуудлыг олсон юм шиг байна. А нөгөө тэгэр урууд мангууд гэд тэр тийм мундаг дайчин ерөөсө өөрө хэлэх юм бол юу л юм бэ лээ л дээ. Байлдааны тэргүй өгнөөд ухаанда шөргөн гал дээр хамгийн түрүүнд дайсны хол хүчийг сарниулж бутруулж юуийнхэн тулд урууд мангуудад ордог байсан. Одоо голцоо ланту, сэлэм, борохо юу тэрэр юу зэвсгэлсэн болсон. Тэгээд бас эмхтэй хүмүүс байлддаг байсан. Эмхтэй улсууд өөрөөр хэлэх юм бол нөгөө шингэн царай жижигхэн эмхтэй энтер гэдэг юугаад одоо бол эмхтэй эрэгтэйгээр хувьсалчихад монголчууд ойлгохгүй шүү дээ. Залуучууд ер нь таньдахгүй дээ. Эмхтэй эрэгтэй хүн эмхтэй болчиход бас л таньдахгүй. Гэхдээ одоо зөв өчнөө л байна л дээ. А тэгвэл 13 дугаар зуунд эрэг хүн гэж ямар хүн байсан юм бэ? Нүрийн тагалцсанч байсан эрэгтэй хүн гэдгийг мэддэг юм. Яагаад эмэгтэй хүн өлмөгөөр явдаг, эрэгтэй хүн өсгөөр явдаг гэж ярьдаг. Тийм болохоор зэрэг хаанаас харсан энэ эмэгтэй байна, эсвэл хүүхэд байна гэдгийг хүмүүс холоос хараад мэддэг учраас энэ эмэгтэй эрэгтэй юу гэдэг юм уу, энэ хүүхэд ямар уу гэдэг ингээд масктай. Ингээд өөрөөсөө томцсон жаахан том дохон хувц өмссөн ингээд ороход а энэ эрт хэрэг байна гэж боддог гэдэг ч юм уу. Гэх талаасаа зүгээр тактикийн талаар юу та ийм маскнууд хэрглэж исэн ийм үе байсан юм шиг юм шиг юу хата байсан сургалтын жаргал сайхангаа тэгж ярьж исэн. За Монгол цэргийн үндсэн тэр үе чинь одоо нэг цэрэг гэх чинь одооны бидний түүхэн кинонд тоглоод нэг л том улсууд байсан юм шиг бодоод байгаамаа. Үгүй тэр олон сар жилээр он удаан жил байнгын хөдөлгөөнд ингэж байсан улсууд гэдэг чинь гинхэн чивчгсэн хатсан морч шиг бүрийн яргаа махтай дан шөрмс болсон юм хар ирчүүд байсан байхгүй бор ирчүүд тэдэн үсрээд бүр үсрээл 50-55 кг тийм л болсон хүндлээсэн байхгүй. А эрт цэргийнх нь амж авж байгаа хөө хоёу бамбай сэлэм одоо энэ юутай тэгээд өөрийнх нь нэг монгол цэрэг дөрвөн мартаа байсан аяндаанд явхад өөрөөр хэлбэл сэлгэмөр ачаамөр хоёр ийм дөрвөн мартаа байсан. А яг морин дээр ингээд хөө хоёуг моёг бүх юутай байхад 30-40 хил. Тийм учраас хөнгөн морин цэрэг тэгээд нийтдээ нэг 90 кг юм уу 100 кг ачаг монгол морь авч явдаг гэсэн л үг. 7 өдөрчийн газар давхлаа. 3 өдөр шүнгүү тулалдлаа. Уу та нар ийм том биетэй улсуудыг
юу 2-3 өдөр завчилдаг 2 цаг завчилдаж чадахгүй юу чистэ тэгэд морин 2-3 өдөр даагад аваад явах уугүй юу өдөр шүнгүү тэгэхэр зэрэг зүгээр яач бодсон та яхас хэлгээ мөртэй байл гэхэд 2 морин ойлал ятрах шүү дээ тийм байсан юм а тэгэхэр зэрэг үндсэндээ ачаа моринд нь бол өөрийнх нь тэр нөгөө илүү ном илүү сэлэм нөгөө дам сэлэм дэм сэлэм энэ төр гэдэг чинь юу байгаа вэхгүй тэгээд ян зүрийн тэр нөгөө нэг шөрөг мөрөг илүү зэв мэв дууц сум мом одоо тэр байлдаанд хэрэглэгдэх бүх юмудаа тэр нөгөө давсганд нь юусан борц морц тогоо шанаг бүх юм ачаа моринд байна гэртэйг тэр нэг 60 кг шөрөг гэдгийг бол алдаа та сайн мэдж байгаа төнөөлөг шийдэж байгаа одоо яаж ч байсан зүрэн дэше харж ундаг нэг гурвалж шөргөө өнтөр бүл өнтөр араас хөөж байгаа юм уусуудын өмнөх зац монголчуудын гол тактик бол зүхтах хэвчтэй зүхтах гэх чих юм дээ за тэгээд энэ хөө хоёгийн чинь бол юу байгаа штэ би түрүү ахсарган бүс гэж хэлсэн ахсарган бүс тайллаа сэлэм юу хормсог саадаг ном сумтайга за тэгээд том хутг байлааных нь тэр энтэр нь хормсогтой ингээд нэг хэсэг болно за хөө хоёгаа тайлна хөө хоёгаа тайлахад гаравч гэж байгаа гаравч хоёр гаравчаа авна а дараа нь хөө хоёгаа үндсэн аюу хормогч өөрөөр хэлбэл гуй өвдөг арын талын юуг хамгаалсан ийм хормогч. За тэгээд дуулга. А сүвэлд нэмэгдсэн юм нь юу гэхээр зэрэг хүзвч. Тий. Тэгэж ерөөсө хэсэг энэ хэсэг л юм бэ монголчуудад. А монголчууд бол үндсэндээ хатгалдаж байлтахаас мөлийн зүгтаадаг. Хатгалдаж өөрөөр хэлбэл ингэж хоёр талаас ингэж ордог байлдаанаас ерөнхийдөө ер нь юу холуурт ордог. Ер нь байгалийн юм уу газар орны байдлаасаа шалтгаалж хаанаас нь дайрах уу хаанаас нь юу хөө яаж зугатах уу яаж аргалах уу яаж отох уу яаж харуулж унах уу гэдэг ийм юмнуудыг л хэрэгжүүлжээс учраас дандаа хөнгөн морин яг гэвэл дандаа маневрын тактиктэй байсан учраас дандаа хөнгөн морин зэргүүд байхгүй хөнгөн чөлөөтэй мориноос үсэрч буун мориныхоо бидсэн доогуур орж харвал урдуур норн заримдаа жирэгдээд үхчихсэн юм шиг давхин тэгээд өөрийгөө аваад мордоод давчин ийм хууралтын юмнууд ингээд хүмүүсийн нүдэн дээр хууралтын юмнууд нь ингээд ингээд зэрэг үгүй дий чинь ийм хүнд хоёгтай ингээд яаж ингээд байна гэсэн чинь үндсэндээ харахад хүнд хоёгтай харагдаж байгаа хэдий боловч тэр нь хөнхөө лид байх юм байна. Тийм л юм байна. За ямар ч гэсэн дүүгийнхаа урдгыг хүлээж аваад миний ажлын өрөөнд нэвтрүүлэгт маань орж ирээд миний ажлын өрөөнд орж ирээд сайхан яриа өрнүүлсэн одоо Монгол улсын гавьяа жүжигчин төрийн соёрхолд Төмөр Баатар ахтай за Монгол улсын гавьяа жүжигчин Балдан Бүрэн ахтай тэгэл одоо бас нөгөө талаар одоо энэ өргөн ажлын өрөөнд маань бас одоо Чингис хаан Жамух одоо Цэдэн Бал гэдэг одоо олон дүрийг бүтээсэн одоо олон хүмүүс орж ирлээ штэ Тэгээ одоо энэ нэвтрүүлгийн цаг маань их одоо яг цагтаа нартай байдаг тийм болохоор энэ удаагийн нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөө. За ингээд эх мөндөд үзэгчтэй. Одоо миний ажлын өрөөнд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөө. Эх 7 өдрийн энэ цагтаа иргэн уулзсагай. Түр баяр та.